Нийгмийн даатгалын ерхий газрын мэдээллээр нийгмийн даатгалын сангийн орлого 2023 оны эхний улиралд 931.9 тэрбум төгрөг болж өмнөх оны мөн үеэс 257.4 тэрбум төгрөг буюу 38.2% өссөн байна. За ингэж өсөхөд бол тэтгэврийн даатгалын сангийн орлого үйлдвэрлэлийн осал мэргэжлийн шалтгаалх хөвчний даатгалын сангийн орлого ер нь өссөн нь болох гол нь нөлөөсөн байна. За харин нийгмийн даатгалын сангийн зарлага энэ оны эхний улиралд бол 907.3 тэрбум төгрөг болсон нь бол өмнөх оны мөн үеэс 135.7 тэрбум төгрөг буюу 17.6% өссөн байна. Хэрэглээний бараа үйлчлэгийн үнэ 2023 оны 3 дугаар сард улсын хэмжээнд 12.2% гарсан. За өмнөх 2023 оны 2 дугаар сарын үед мөн одоо улсын хэмжээнд 12.2% гарч За инфляцийн төсөлтийн хурд бол яг өмнөх сарынхаа сартай бол одоо ижил төвшөнд буюу 1.4% ийм байдалтай болгсон байна. За мөн одоо өмнөх оны эцэстэй харьцуулсан инфляц 3.4%. За өмнөх сарын харьцуулсан инфляц 1%. Өвтэй одоо ингэж гэлсэн байна. За инфляцийн төвшин 12.2%-тэй гарахад гол нөлөөсөн хүчин зүйлүүд нь юу вэ гэхээр Хүнсний бараа ундаа усны бүлгийн өндөнгөөрөө жилийн хэдэнгөр 17.3%-аар, за сутруулгуудаа тамхины бүлгийн өндөнгөөрөө 9%-аар, хувцас бүс бараа хотлын бүлгийн өндөнгөөрөө 13.5%, за уран сууц ус сахлан хийм болон бус төрчний бүлгийн өндөнгөөрөө 13.8%, за эмтрэ эмнэлгийн үйлчлэгийн бүлгийн өндөнгөөрөө 7.2%, тээврийн бүлгийн өндөнгөөрөө 5.4%, за зочдод бол нийтийн хол дотор байрны үйлчлэгийн бүлгийн өндөнгөөрөө 20.1% өссөн нь инфляцийн төвшин 12.2%-тэй гарахад гол нөлөө үзүүлжээ.